Энэ Монгол улсад ирнэ хүрлээгүй юм алга. Сайн чин болсон хүрлээ, муу чин болсон хүрлээ. Бага охин маань 10 нас хүрлээ. Том охин маань 16 нас хүрлээ. Хоёр охин маань интернет нэхэхэд хүрлээ. Интернет мэдэхгүй хүрлээ. Их хотод интернетийн эрэлт харахад хүрлээ. Хурднаас хурдан шилдэгээ шилдэг. Ситинетийг сонгоход хүрлээ. Ситинетийн 2 жилийн ойн суглаанд оролцож хоцсон хүрлээ. Гэрүүдийн хамт хайнаанд аялахад хүрлээ.